They can. We have captured a transport ship. Mongols! Run for your lives! Wei Khan, with these engineers we can establish a stronghold in China and construct powerful engines of destruction. Zute. Beating by. Барилгачин Амар Минду барилгачин Amor Mindu Barilgachin Amor Mindu Zute Bi Bolgoyo Barilgachin Захир би болгоё. Барилгачин Модчин Захир Модчин Барилгачин Захир Амтан Тижээ амтан тижээгч
Watch. Zute, zute. Барилгачин, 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 барилгачин. Барилгачин, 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 барилгачин. Тиме. Тиме. Антон, тичегч. Захар амтан тижээгч. Барилгачин, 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 барилгачин. Амтан тижээгч. Тиму, амтан, амтан, тижээгч. Захар. Антон, тижээгч.
Sacher. Амтан дэж агч. Би болгоо ёо. За за. Барилах чин. Амтан дэж агч элен байна. Амтан дэж агч. Уур хачин. Уур хачин. Уур хачин. За за. Барилах чин. Уур хачин. Уур хачин. Уур хачин. За за. Барилах чин. Мод чин. Мод чин. Тийм үү? Тийм үү? Сахар. Барилах чин. Т.
Timo. Барилгачин. Барилгачин би болгоё. Барилгачин бэлэн байна. Би болгоё юм ээ. Барилгачин. Тимо. Барилгачин. Барилгачин. Сахар барилгачин. Барилгачин. Амар мэндүү. Сахар. Сахар. Барилгачин. Тийм үү? Барилгачин. Тийм үү? Барилгачин. Амар мэндүү. Барилгачин. Сахар. Барилгачин. Тийм үү? Барилгачин. Бэлэн байна. Амар мэндүү. Барилгачин.
Timo. Zute. Zaza. Timo, Timo. Засварчин. Засварчин. Засурчин. Амар Мэндү. Барилгчин. Амар Мэндү. Барилгчин. Амар Мэндү. Барилгчин. Сахир. Барилгчин. Барилгчин. Тиму. Барилгчин. Барилгчин. Засварчин. Засварчин. Барилгчин.
Team air. Sasa. Berlichung. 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 Amarmindu Urhaching Zute Barlachung Team A. Berlichung. Zacher. Motching. Zacher. Urhaching. Urhaching. Motching. Барилгчин Захир Барилгчин Уурхачин Билэн байна Барилгчин Барилгчин
Би болгоё. Засварчин. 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 Гүйтгэй. Захар. За за. Тийм ээ. Засварчин. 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 Зүйтэй. Thank you.
Thank you.
Timo, Urhachin, Billim Ban, Mberlichin, Sakarlichin, Sakarlichin, Mberlichin, Billim Berlichin, Sakarlichin, Billim Berlichin, Berlichin. Барилгачин Mberlichin. Засурчин. Засурчин. Захир Модчин. Thank you.
Элен. Тийм. Тушаал сурайлан давш. Бидэн байна, барилгачин. Захир, барилгачин. Бидэн байна, барилгачин. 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 Билүү, битгээ үсгээ. Имуу. Элин. Элин.
chasos. Мэдлээ үүсгэй.
Барилгачин бэлэн байна. За за. Барилгачин.
What do a people who sleep in tents know of the word culture? Өөр хачин захир өөр хачин Тиме матчин Мотчин. Би болгоо. Зүйтэй, зүйтэй. Мотчин. Мотчин. Тиме. Би болгоо. Захир. Тийм ээ. Засварчин. Захир. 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 Засварчин. Тийм үү? Амар мэндүү. Зүйтэй. Барилгачин. Тийм үү? Засварчин. Зүйтэй. Тийм үү? Модчин. Тийм үү? Тийм үү? Үүцтгий. Зүйтэй. Барилгачин. Чарсан сийм үү? Би болгоо. Засварчин. Чарсан с... Бий. Зүйтэй. Засварчин. Засварчин. Бэлгин. Тий. Захир. Засварчин. Шаар сонс. Итлэг үүцтгий. Үүцтгий. Амар мэндүү. Захир. Захир. Бэлгэн байна. Захир. Амар мэндүү. Тийм үү? Тийм.
vehicles. Belin, Utsgay. Zahir. Zahir, amor lindo. Tushar sons. Team. Ellen. Тиму засурчин бэлэн Тиму за за барилгачин Барилгачин. Thank you.
자자. 벨링 개인 자흘 마리덕춘 벨링 바이 자자 마리덕춘 이모 호라이징다 자자 바릴락춘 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 티모 바릴락춘 Би болгоё. За за. Ха!
Бэлэн байна. Захир. Бэлэн байна.